Өглөө хөтөлбөр үргэлжлүүлж чинь үзэгчтэй, үзэгч та бүхэндээ өглөөний зочны уулзалтад бэлэн болсон байна. За студид манай өглөөний зочин маань хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд дөргийн сайхан амарсан уу? За өнөөдөр манд дугаарт үзэгч та бүхэндээ хумс арчилгааны талаар маш хэрэгтэй олон мэдээллүүдийг хүргэхээр гэгээс нээлт салооны багш артист гэрэл тэгээ хүрэлцэн ирсэн байна. За урилгын маань хүлээгч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За өнөөдрийнхэн дугаараар үзэгчдэд зориуллаад ерөнхийдөө хумс арчилгааны талаар, за дээрэс нь одоо одоогийн хумсны бодлогын трендүүд ч гэдэг юм уу, тэр талаар маш олон сонирхолтой мэдээлэл бас үзэгчд маань авахыг хүлээж байгаа хэрэг тийм байна хаа. За арчилгааны талаас эхлээд яриад өгөө тийм. Одоо хүмүүсийн нийтлэг хүмүүсийн алддаг алдаанууд ер нь юу байдаг вэ? Хумс арчилгаатай ер нь алддаг алдаануудын талаар ярьж. А хүмүүсийн нийтлэг ер нь хумс арчилгаад алддаг хамгийн том алдаа бол хамгийн нэгдүгээр хумсаа маш их тулгаж авдаг. Аа тулгаж авснаа цолоод хүмүүс мах хоёрын хоорондоо уулздаг. Тэр мах хэсэг маш их өвчлөж ирдэг хүмүүс. Аа нэг талаараа бас бага насндаа хүмүүсээ иддэг байсан хүмүүс одоо том болоод хүмүүсний өвчлөөр өвчлөх магадлал маш их өндөр болсон байдаг. Аа бас сүрсэн маха хүмүүсийн утаг юм уу шүдэрээ татаж өвчлүүлж өрөөсүүлэх тохиолдол маш их байдаг. Эрэгтэй эмэгтэй гэлтгүй байлаа тал дээр. Тэгээд тэр хүмүүсийг одоо амар сонирхолтой санагдж байна л дээ надад. Одоо багада хумсаа иддэг байжгаад том болоод ирэхээр хумс нь өвчлөдөг болох юм. Тийм, ер нь бол тийм. Яг тэр толио бол маш их хэмжээгээр багасдаг. Тэр мах руу нортлох хүмүүс ингээд гимтээдэг байхгүй толио. Тэгэхээр хүний толио бол маш их гимтдэг. Тэрийг нөхөн төлчтөл мэдээж 3-6 сарын хугацаа шаардлагатай ч гэсэн яг тэр хугацаа өнгөрөх хүмүүсийн рефлекс, стрессний асуудлаас болоод санамсгүй байдлаар идчихдэг. Тийм рефлексээр. Тэр хумс нь яг гимтэл баг баар үргэлжлэе л гэдэг гэсэн. Одоо хумсыг гимтэх одоо өвчлөх гол шалтгаан нь яг юу вэ гэдэг юм бэ? Өвчлөх гол шалтгаан бол эмгтээчүүдийн хувьд хэм бол одоо маникюр салон хумс хийлгэх бодуулсан тохиолдолд өөртөөхөө дураар дур мэд хуулах эсвэл бол одоо хугарч гимсэн тохиолдолд хитрхи хугацааг нь удаан байлгаж энэ тогтоодол байгаа юм чингээд яваад л байдаг эмгтээчүүд байдаг шүү дээ. Зааг цаг цаа болдохгүй ингээд. Тиймэрхүү тохиолдолд олж хүмүүс гимтэх маш их тохиолдол гардаг эмгтээчүүдтэй байна. Эрэгтэйчүүдийн хувьд бол эмгтээчүүд бол арай төгөө баг гимтэх юм тийм. За таны салоны хувьд бол маш олон үйлчлүүлэгчтэй, олон үйлчлүүлэгч өдрө алган явж байгаа тийм. Тэр нөгөө бусад газруудын хувьд харахад нөгөө багаж хэрэгслийн хувьд одоо ариун цэрийн хангалттай шаардлага хангаагүйгээс олж маш олон юм аюултай байдлууд үүсдэг тийм. Тэр талаар ярьж байгаа бол багч ариутгалын үед гэх юм бол хүмүүсийн ихэнх нийтлэг буруу ойлголт бол багчаар дох халддаг гэж ойлгодог. Дох бол тийм юугаар багчныг багчаар халдах боломжгүй. Багчаар халдах хамгийн том нэгдвэрт 10 дутмын 3 нь өвчлөж ирдэг. Өвчлөлт бол мөөгөнцөр байдаг. Мөөгөнцөр яг шинж тэмдэг нь яаж илэрдэг вэ гэхээр хумс шаарлах, мах хумс хоёр хоорондоо салсан юм шиг хөндөй үсэх. Тэгээд иргэн тойрон ингэж хуурайсан байдалтай байдаг. Тэрнээс олж ер нь ариут хааг багшнаас л мөөгөнцөр бол маш их хүмүүс нийтлэг дамжсан байдаг. Бас нэг мөөгөнцөр үүсэх шалтгаан бол хүмүүс хийлгэхэд хитрхи удаан байхаар артлаар маш их бохир зүйл ордог шүү дээ. Бидний өдөр тутмын бохир зүйлүүд ороход тэрс мөөгөнцөр маш их үүсгдэг. Ер нь бол гайхаж яана л да бидний хумсаар нөгөө хүчин дамждаг гэдгийг анх удаа сонсч яг үнэндээ бол тэр бас маш болгоомжтой анхаарах хэрэгтэй юм байна тийм ээ. Маш анхаарах хэрэгтэй зүйл нэг бол яалтч юм бид нар гэсэн эмнэлгийн байгууллагад чүдний эмнэлэгт ороход ариутгсан багч бид нар тавьж үйлчлэх шиг хумсны багч гэдэг бол яг адилхан эрүүл мэндэд бол маш их өөрчлөлт оруулах тийм эрсдэлтэй. Одоо нэг жишээ гэх юм бол хумсны багчнаас илгээний БЦ вирус маш их алддаг. Хэрвээ ямар ив эрүүл хүн ороод өмнө БЦ вирустэй хүний махыг авсны дараа эрүүл хүн орж ирээд тэр БЦ вирустэй хүний бие багчаар дараагийн үнийг авах юм бол тэр хүн БЦ вирус халдах эрсдэлтэй бол өндөр эрсдэлтэй. Ер нь манай улсын хувьд ч юм уу манай Монголын иргэдийн хувьд хамгийн их одоо өвчлөж байгаа яг ямар зүйл яг хумсны өвчлөлт хамгийн их хумсан дээр бол яалтч хүм мөөгөнцөр илгэний БЦ вирус маш их алддаг. Тэр гэхдээ яг зөвхөн мах аваал бас алдна гэж бас ойлгож болохгүй цус гарсан тохиолдолд. Цус гарсан тохиолдолд тийм ээ. Тэр нэг хумс нэг мах руу шигдэж ороод байдаг шүү дээ. Тэр чинь аюу их хүн болгонд баг байдаг толгомддаг асуудал болов уу? Тэр яг юунаас шалтгаалаад? Тийм, ер нь их хвчлэн шигдэлт бол яг педикюр хөл хөлн дээр явагддаг.
хөлний хөлөө оруулал. А тэр яг юунаас үүсдэг вэ гэхээр бариу готл өмсөх хумсаа хөлний өмс бол дангаа тэгшхэн авахдаг хэс тахгүй юу гэнэ. Тэгтэл хүмүүсийг нэг ургалтаад байгаа бөөрнгөө аваад идэг. Бөөрнгөө авснаас болж хөлний өмс шигдэх 90% өсдөг. А тэгээд бас бариу готл олон цагаар өмсөх тиймэрхүү тохиолдолд бас шигдэлт үүснэ. Шигдэлт бол ул ер нь яг баг хэмжээний хөндөр үүсч эхэлсэн үеэс эхлээд яг түүндээ анхаарч эхлэхгүй бол яваа явандаа маш эрсдэлтэй зүйлс зөндөө их гарч. За маникюр хийхдээ эмэгтэйчүүд өсөөчд октодын маань хэд анхаарах зүйл юм гэдэг одоо хэлэхээсээ өмнө те хамгийн одоо хүндрэлтэй байдаг зүйлс юу гэдэг вэ? А хүндрэлтэй гэдэг зүйлс гэвэл эхлээд эмэгтэйчүүд бол яг өөртөө анхаарах шатны ер нь баг хэмжээний мэдлэгтэй байх хэрэгтэй. Би бол яг тэгж боддог эмэгтэйчүүд мэдээж байнга хэрэглэл болсон энэ чинь нэг хасаараа соёл олчихсан шүү дээ хүмүүс гэдэг зүйл бол. Тэгэхээр одоо нөгөө мах авдаг тэр багч хэрэгсэл өөрө хувийн багчтай байх зүгээр очдог салон доо хувийн багч хадгалуулах за тэгэнгүүт л өөрө би нэмгүй хүмүүстэй юу зузаан хүмүүстэй юу гэдгийг тодорхойлж ийж би ямар хүмүүс хийлэх үү ямар бодолт хийлэх үү доор нь гэл тавьж бодуулах үү эсвэл зүгээр энгийн бодолт хийлэх үү гэдэг тиймэрхүү анх шатны мэдлэгүүд байх хэрэгтэй хүмүүсийнхаа нэмгэн зузаандаа тааруулаад би наад хүмүүс хийлэх үү эсвэл өөрөөр нь урцгадаг хүмүүс хийлэх үү гэдгийг бас сонгох хэрэгтэй. Би сайн мэдгүй юм л да. Ерөнхийдөө эмэгтэйчүүд маань одоо яг жил бүр одоо хомс бодолт ч гэдэм те. Тэрэн дээр ерөнхийдөө тренд гэж байдаг юм уу? Одоо өнгөний ямар хөө байдгийг. Тэргээр яг өөрчлөгддөг юм л жил жилдээ таад. Тренд гэж байдаг одоо жишээ нь iPhone 13 4 гэж гардаг шиг яг ижилхэн тэр жилийн тренд бодолт, тренд дөнг одоо энэ гоё юм тийм гэд тиймэрхүү трендүүд бол маш их гардаг. Ихэвчлэн эмэгтэйчүүд бол яг өөрийнхөө дуртай өнгөөр л бодуулах гэдэг. Тэрэндээ бол тэр болохын дагаад идэхгүй. Аа. Миний гарын цогтгүй штэ гэдэг. Аа. Энэ жилийн үед ямар? Та бас гардаг штэ. Энэ жилийн үед их юм бол одоо яг энэ цэцэгний ийм бүдэг ягаан чирнэл ягаан дуу ийм өнгө тэрэнд болж байгаа. Одоо нөгөө өөрийн гарны хорооны хэлбэрт тохируулж сонсны хэлбэрийг сонгодог байх тийм. Тэр бол яг цэвэр артистаас тамаарна. Аа. Хүн одоо юм шов хумстай би байж чаддаггүй дандаа дөрвөлжин хийлэгдэг гээд бодчихсон хүмүүс байдаг шүү дээ. Тэгтэл нөгөө шов хумс нь гарын дээр үнэхээр гоё харагдаад байдаг. Тийм. Тэр болохоор яг мэдээч эмэгтэйчүүд их хөвчлө үйлчлэх авч байгаа үедээ нөгөө нэг артистаа маш сайн ярилцах хэрэгтэй. Аа. За гэрээс салоны үед бас сургалт явуулж байгаа. Хичнээн хүүхдүүд ер нь нэг суралцж байна. Ер нь бас энэ хумс маникюрын энэ чиглэлээр нь хүүхдүүд октод их хөвчлэн бас хэрэг суралцдаг юм байна. Би ер нь октод гэж яриад байгаа зүг үү? Зүг зүг. Аа одоо нийтдээ 130-аад охин төгссөн байна. Тийм тэмцэнээс хамгийн бага 13 нас төгтөх. Өө ямар хөөр тийм 13 настай. Тэгээд тэд нар одоо яг сургалт явуулахад яг мэдээж эмэгтэйчүүд одоо энэ бол байнга хэрэглэл болсон. Эмэгтэйгүй энэ хорвоод байгаа цагт үл тасрах нь гэж шүү дээ. Тэгэхээр яг эмэгтэйчүүд бол сурах хүсэл эрмэлзэл маш их байдаг болчихсон гэлээ. Өмнө жилүүдээга бодох. Өөртөө сурчихыг, өөртөөгөө бодчихыг гэсэн л хүмүүс хэвээ гэдэг шүү. Миний сонирхж байгаа нэг асуулт нь эрэгтэй хүмүүс ер нь аль хэрэг маникюр, педикюр хандж дээ те. Ер нь бол одоо сүүлийн 2 жил, 3 жил ер нь эрэгтэй маникюр одоо хумсан дээр зураг зурах ч гэдэг юм те. Нилээ хөгжөөд байгаа юм шиг харагдаж байгаа. Тэгээ надад ч энэ төрөлд бас эрэгтэй артистууд маш их гарч ирж байгаа. Тэгээ эрэгтэй артистууд яагаад гэвэл эрэгтэй хүн эмэгтэй хүнээс одоо хавь илүү мэдрэмжтэй гэдэг нэ. Энэ өнгөл гоё харагддаг. Хэрэв ийм хүмүүстэй эмэгтэй бол надад гоё харагддаг гэсэн өнцгөр харж идэг юм. Одоо баг өөрт таалагддаг хүмүүс. Тэгээ эрэгтэй хүн бол эмэгтэйнээс маш их мэдрэмжтэй гэдэг. Бас илүү цэвэрчин юм бай. Тэр одоо бохир зүйлсээ тэгээ нэхур харж идэг. Эрэгтэй хүний хувьд маникюр гэх юм бол одоо маш их хийлэгдэг бол энэ бол хэвийн үзэгдэл болсон хүмүүс хөөх пүүх баг гэхээр ер нь болчихсон. Аа энийг эрэгтэйчүүд одоо яаж хийлэгдэн болов гэж аяур гаргачих магадгүй хөвчлэн. Аа эрүүл мэндийн шалтгаанаас олоод артлын мах хэсэг тий сөрөх гэж ярьдаг шүү дээ. Бид нар хотоод мууцнаас бол сөрдөг гэж ярьдаг. Тэрийг цэвэрлүүлэх аа бас толионы масуудалтай хэлбэртэй хүмүүсийн иргэн тойрны хүрээлсэн хатуу мах ургасан тохиолдолд эрэгтэй хүмүүстэй га цэвэрлүүлдэг. Тэрийг цэвэрлүүлснээр одоо эрэгтэй маникюр гэж ярьдаг. Дан цэвэрлэгээ, дэрэлэр цэвэрлдэг гэсэн. Тэгэхээр хүмүүс арай зөв хэлбэрт ургана харагдах байдалд маш цэвэрхэн харагддаг. Бодуулц зорлохын хувьд хэм бол хөвчлэн залуучууд өсөр үеийнхэн бол өөрсдийнхөө одоо нэг нэг сонирхлын дагуу янз бүрийн стикер наалгах, зураг зурулах тиймэрхүү үйлчлэгээ бас хүний нүг бие онцлогоос шалтгаалаад ч юм уу за нэг суур өвчнөөс шалтгаалаад ч юм уу яг хумсан тийм ургалтын тийм өөрчлөлт гардыг болов.
ер нь тийм хөшөлтөөс олж гардаг их хвчлэн ахмиг насны хүмүүс бол сахарын хүчлэл гэж яддаг шүү дээ. Сахарын хүчлэлээс болоод хүмүүс зутаарах, яг хөлийн хүмүүс шиг гарын бүх хүмүүс нь шигдэж ургах тийм эрүүл мэндийн асуудлаас болоод хүмүүсэнд маш их өөрчлөлт гардаг. А жирэмсэн эмэгтэйчүүд одоо төрөх гэж очиж байгаа эмэгтэйчүүд маникюр педикюрийг битгий хийлэхээр хумсаа битгий бод гэж ярьдаг шүү дээ. Тэгэхэд ихэнх зарим эмэгтэйчүүд маань зүгээрээ гэж бодтолдог. Энэ нь болохоор хумсаа буцсан байгаа тохиолдолд одоо эрүүл мэндийн ямар нэг асуудал гарлаа гэж бодоход пульс уншихгүй байх янз бүрийн амьд эрсдэлтэй асуудал гарахад тиймэрхүү тохиолдлууд маш их. Тэгэхээр ер нь хумсаар бас нөгөө нэг янз бүрийн одоо жирэмсэн эмэгтэй үүдэх юм бол ураг гэхэр бүтэлттэй байгаа хэвэн байгаа юу гэдэг хүмсний өнгөр хардаг. Тийм болохоор жирэмсэн төрөх гэж байгаа үедээ бол хумсаа бодохгүй байх нь зөв сүүлийн сар. Ер нь бол хумсыг хараад ерөнхийдөө за энэ нэг ийм өвчлөлттэй хүн байна да гэдэг нь баг анзаарч мэдхийг юм тийм. Амьсгалын дутагдал эдгээр хумсаар тодорхойлдог гэж болно. Хүүхэд ураг гэхэр бүтэлттэй байна хэвэн байна уу гэж жирэмсэн эмэгтэй. Тэрэнд бас нэг эрэгтэй артистууд маш их болж ийн гэж ярьж ирсэн. Тэгээд ерөнхийдөө сургуультанд чинь эрэгтэй хүүхдүүд за ер нь залууч их хэр хамрагддгийг. Эрэгтэй хүүхдүүд бол хамрагддаг маш их сонирхолтой. Аа тэгээд бас үнэхээр яг сонирхолтой хэрнээ яг гарын дүгүй хүн гэж яддаг. Тэгээд тэр гарын дүгүй хүмүүсийг заавал нөгөө нэг чаднаа болгоно гэд хүнийг заваахгүйгээр одоо ингээ чи ийм талаар явал ийм тийм талаар явал тийм гэж илүү ойлгомж төлөөд гэдэг. Зарим эрэгтэйчүүд болохоор яг би үнэхээр сурнаа чадна гэд ирдэг хэрнээ гарын дүгүй тохиолдол амар их багт. Энд чи одоо нэг ясанд урлаг болчиход байгаа шүү дээ. Одоо баяр зурдаг хүн үл гэсэн үг шүү дээ. Тэ. Тийм ясна. Тийм ер нь. Олон дэр чи янз янзын зурагнууд зурагдаал байж тийм билч тэ. Тийм. Гэхдээ одоо яг өмнө жилүүдтэйгээ бодох юм бол бас түүхийн жилүүдэд илүү тийм натурал зурлаггүй тийм энгийн бодолтууд амар их тийм болж байгаа. Ерөнхийдөө үсэн дээрч тэр за бодолтон дээрч тэр хумсан дээрч тэр ерөнхийдөө натурал гэж яриад байгаа тийм ерөнхийдөө хүмүүс ер нь аль тийм болж байгаа. Сүүлийн жилүүдэд юм байгаа дэн үү? Одоо яг энэ 23 ондоо ерөнхийдөө тийм натурал болчиход байна уу? Тийм ер нь бол сүүлийн жилүүдэд бүгдээрээ л яг тийм натурал одоо өмнө жилүүдэд ингээд анзаарч ирсэн бол хүмүүс бүх хурга өөр өнгөөр бодчихсан эсвэл амар тийм гялцал байдаг гэсэн чинь. Одоо бол ер нь нэг өнгөөрөө тийм натурал яг тийм нэг завсрын өнгөд хэмжээтэйчүүд маш сонголт авч хэрэглэдэг болсон тийм. Ерөнхийдөө нэг хувц дээр ч хүртэл ерөнхийдөө завсрын өнгөд нийлээдгүй бас болж байгаа тийм. Тэгэхээр нэг хумс бодлолтон дээр бас стил имиж дагаад өөрчлөгдөх тийм юм байд юм. Байдаг. Яг ижилхэн яг ямархуу зүйлсээ тэрийн дэлж нэг тэрийг дагаал гэх хүмүүс яг өөрчлөгдөл өөрчлөгдөл яваадддаг. Бас ингээд цаг үе өнгөрөх тусам шин төрлийн хүмүүснууд гарч ирдэг. Одоо өмнө олон жилийн өмнө наач хийдэг байсан бол одоо сүлд өөр юм өөр өөр нь урцгаж хийдэг болох ч юм уу. Тийм хүмүүсийг илүү гимтэхгүй байх талаас нь зөндөө олон шин шин гоё хүмүүснууд гарч ирж байгаа. За дотоодын тэмцээн уралдаан гэж маникюрд байд юм уу? Улсын? Байдаг. Олон улсын тэмцээнүүд ер нь бол сая одоо МБУ гээд маш том тэмцээн болдог. Тэр болохоор Монголд Монголын ихэнх одоо маникюрч артист нар ордог. Өсчин гоо сайханчдын тэмцээн баггүй. Тэгээ тиймэрхүү жижигэс хавуулаа том хүртэл маш их тэмцээн болдог. Тэр тэмцээн болгонд ер нь шинээр хэлж байгаач байсан хүмүүс маань артистууд маань ер нь орж өөрөө сорьж ирсэн дээр гэж боддог. Маш их туршлага солилцдог. Тэмцээс их юм сурч. Тэндээс бол маш их юм сурах байх тийм ээ. Өөрөө ч юуд бас тэмцээн уралдаанд оролцож байсан уу? Би өөрийн хувьд бол ерөөсө тэмцээнд оролцож байгаагүй. Тэг яагаад гэхээр ер нь би бол бас миний талаар гэвэл амар сонирхолтой. Би хамгийн анх ямарч тийм одоо сургалт дамжаанд суугаагүй сурч гисэн 14 настай та сурч гисэн байхгүй. Тэг яаж сурч гисэн гэхээр одоо YouTube гэж одоо тэр YouTube-ээр маш их үздэг гэсэн тийм. YouTube-ээр одоо ингэж ям хүмүүс яаж гэдэг юм бэ ингэж гэдэг юм ингэж хараад сураад тэгээд одоо дандаа одоо Instagram хуудасаар орс артистуудаас одоо ингэж маш их зүйл суралцдаг одоо. За өөрөө сурсан гэхээр бас цаана бас нэг тийм далд авяас байгаад байна. Тэгэхээр өөрөө ер нь ямар авяастай илүү одоо энэ маникюр хийх гэсэн юм. Одоо зурдаг ч юм уу тийм айгүй. Тийм зурдаг байсан. Жохон ханаараа дүрэн зураг зураг наачдаг хөтсөн. Тэгэхээр яг урд үе мэдрэмж их шаарддаг нь харагдчихээ. Тэгэхээр яг брэймс сонирхолтой. Одоо би олон жил болж байгаа ч гэсэн ерөөсөө ажилласаа үйдтгүү яг дуралт хийдэг учраас дахиад юу сурал гоё яах вэ? Юу сурал үйлчлүүлэгч нарт нам гоё яах вэ гэдэг. Олмол цаашаа хөгжүүл. За тэгээд тэр дундаас олон шавнартай болж байгаа шүү дээ. Тийм ээ.
Ашаасан одоо бүр 13 настай хөө 14 настай гэлээ. 13 настай хөөтэй сураад ингэ явж байгаа юм хэрэг. Заавал ч нэг юм мэрэгжлийн лаг юм аа курч болохгүй ч гэсэн өөрийгөө нэг бодчтай өөрийнхөө хомсдлын одоо өвчлөлийг мэдэрчтэй тийм мэдэрчтэй тийм болчих нь бас өөрт нь хувь хүнд бас маш хэрэгтэй байх гэж бодож байна тийм. Маш хэрэгтэй. Одоо залуу охтуудын маань хувьд дөнгөж хомсны бодол сонирхоо олж охтууд эдэн штэ. Тэрнээр нэг зүйл харагддаг зүйл нь нөгөө махаа айгүй буруу аваад махны буруу ургалтаас айгүй хэцүү юм шиг үлээ тээ. Тийм махны ургалт бол яалтч хүмүүс чухал хомсны толиончч тэр одоо эрүүл мэндийн талаас ч тэр махаа хэрвээ буруу авсан тохиолдолд тэр мах сөрөх хомсны толио жижигрэх асуудлууд маш их гарч ирдэг. Тэгэхээр бага насны хүүхдүүдтэй өсвөр насны хүүхдүүдтэй ээжүүдтэй хамгийн их асуудаг асуулт бол би охиндоо маникюр хийлгэж болох уу гэж асуудаг. Аа маникюр хийлгэх шаардлагагүй зөвхөн махын хашиг түлхэн гэж ярьдаг шүү дээ. Түлхээд л толиогийн томсгоод явхад ер нь болно. Тэгэхэд толио өөрөө цаанаасаа мах хойшлогдоод толио өөрөө гоё том стандарт хэлбэр гараад ирнэ. Ер нь хүүхдүүдэд хэдэн наснаас дээш юм маникюр хийхэд илүү тохиромжтой вэ? Одоо бол ер нь одоо ч миний над дээр хийжсэн хамгийн бага наст өсвөсгч гэвэл 4 наст өгдөг. Ээжтэйг хамт судалдаг. Тэгээд одоо бол яг байнгын хэрэглэн болчихсон бол 13 14 насныхан хамгийн бага насныхан бол байнга сар болон тогтмол гэж үргэлжлүүлдэг. Хит их одоо маникюр хийлгэснээс ууж хуруу хумс гинтэн гэж байна. Тэр бол яг цэвэр артистаас хамаарна. Маникюрчнаас гэсэн хамаарна. Яг яаж хийх үү? Эмгтээчүүдийн хувьд хэм бол яг тогтмол нэг хүн дээрээ үйлчлэл сурах нь маш чухал. Яг гэвэл одоо нэг хүн дээр очихоо дараа нэг өөр хүн дээр очихоор одоо яг өмнө нь яаж юу доор нь тавьж бодсон яг ямархуу одоо хэр хамгаалт хийж бодсон гэдгийг мэдэхгүй учраас хумсны толионд хуурай дэрэл хүрэх маш их эрсдэлтэй. Хуурай дэрэл хүрэн гэдэг нь болохоор нөгөө нэг дэрэлддэг цахилгаан эрэгтэй хүмүүсээд л мэдэх гэж байгаа цахилгаан гэдэг штеп. Тэр зөөс хумсны төрхөөрөө нэмгэрэлт нөө гэмтэл тийм туйлзуур болдог. Тийм тоглолт үүсдэг. Эе залуучууд маань бас одоо энэ жилийн тренд гэж байхаа одоо манай залуучууд очиод ингэж маникюр хийлгэдэг байгаа шүү дээ. Залуучуудад одоо нэг гадаадын дуучдын шинэ гарсан дуу мүү одоо тийм арайныг өөр ертөнцийн хүмүүс байгаад байдаг шүү дээ. Тийм хүмүүс яг тэр шинэ гарсан дуучин муучныхаа одоо тэр дууных нь эхний үсгийг бичүүлэх ч юм уу тиймэрхүү яг өөртөө бас сонирхолтой байдаг. Үсэг мүсэг аюулгүй төгөөл харагдаж байна. Би бол гадуур явж байхдаа заахаа хумсаа нэг хараар бодуулсан хүмүүс их бол харж исэн юм хэрэгтэй хүмүүс. За өөрөөр бол бараг тийж янзлуулж исэн тийм янзлуулсан явж байгаа хүмүүс их бол харж байгаагүй. Яг эрэгтэйчүүд бол яг бодуулах гэхээс илүү нэг эмчилгээ арчилгаа талаас нь тийм илүү их ордог байх л гэж бодож байна. Тийм. Гэхдээ бол яг л одоо л тэнцүүлчихсэн. Бүү тийм үү? Тийм яг бодолт одоо тийм зураас стикер гэдэг нь болохоор зөв тийм янз бүрийн тийм өрмөс хийдэг наалт малт гэсэн үг байхгүй стикер гэдэг. Тиймэрхүү зүйлсийг амир хийлгдэг болчихсон. Обс ажил хөвчлэн обс ажилтай эрэхтэй ч одоо маха цэвэрлүүлдэг. Одоо хүмсийнхаа эрүүл ах уу харагдах байдал маш их анхаардаг болчихсон. За маш их баярлалаа. Маш олон хэрэгтэй мэдээллүүдийг бас үзэгчдэд хүргэлээ. Тэгээд үзэгчд маань сонсоод мэдтгүй байсан зүйлийг мэдэж авсан байх тийм. Би ч гэсэн маш их юм мэдэж авсан шүү дээ. Тийм шүү дээ. Анхаарахтай зүйлсүүдээ бас их сонсож авсан болов уу гэж бодож байна. Хумсанд одоо ийм их арчилгаа байдаг гэж бол үндэ мэдээгүй юм байна. Яг үүгээр яг надад чиглэгдэж байгаа нэг махс хаяа сөрсөн байж диг. Тэрийг бол хумсны утгаараа талаач. Өөр өөр нэг юм сайн мэдтгүй байлаа. Тэгэхээр маш их хүчин нөлөө хумсанд бол байдаг. Тэгээд маш их арчлах хэвээр зүйлүүдийн нэг нь яг хараггүй хумс юм байна гэдгийг бол ойлгож явлаа. Маш их баярлалаа танд хэрэгтэй. Маш хүнтэй зөвлөгөөнд өгсөнд. Баярлалаа. За энэ жоо мандаа ууштаа гэгээс нээс салааны багш артист гэрэл таяа оролцлоо үзэгчтэй. Та бүхэн манаас хийсэн зүйлсээс нь өөр дөрөө тусгаад тий. Бас миний хамгийн ааштай үзэгчтэй захиж хэлмээр байгаа зүйл нь өөрийн гэсэн яг багаж хэрэгсэлтэй болчих юм бол бас та өөрийгөө илүү аюулгүй бас ялах боломжтой юм байна гэдгийг бас ойлгож явлаа үзэгчтэй санал хэлмээрээ. Ямар ч гадны нөлөөнөөс хамгаалаад бас ариун цэвэртэй бас харах хэстэн байна гэдгийг ойлголоо. За ингээ өглөө хөтөлбөр маань энд төрөөд өндөрлөж өнцөгчтэй маргааш хүлээгэн уулзлаа тэр баяр та. Баяр та.